Манай майхан хамгийн сайн. Манай майхан хамгийн сайн. Манай майхан хамгийн сайн гэж хүмүүс хэлдэг. А гэхдээ бодит хэрэглээн дээр майхан болгон чанартай байдгүй. Сайн майхан гэдэг бол агаар сайн сэлэгдэг, хаалдгүй, конденсац буюу чиг татвар бага, бороо ус нэвтэрдэггүй гэсэн эдгээр үндсэн дөрвөн шин чанарыг агуулсан майхныг хэлдэг. А тэгвэл Moshi X3 майхан маань эдгээр үндсэн дөрвөн шин чанарыг агуулсан TC Cotton материалтай Хятадын улсын үйлдвэрийн майхан юм. Майхны хамгийн чухал зүйл бол материал. За, тэгэхээр хэд хэдэн материал байдаг юм бэ? 600D Oxford гэж байна, TC Cotton гэж байна. За, ерөнхийдөө энэ хоёр дээр хэдүүлээ ярив. За, 600D Oxford материалын жишээ нь бороонд маш сайн төсвөртэй байдаг юм байна. За, тэгээд үнэ хямд байдаг юм байна. А харин TC Cotton материал маань болохоор илүү тав тухтай мэдрэмжийг өгдөг, амьсгалдаг, хүн даван материалын орц өндөртэй учраас ерөнхийдөө ингээд тав тухтай байдалтай амар мэдрүүлдэг. Унтаас ирэхэд жишээ нь хамгийн муу хаацаа унтаас ирэхэд хөлөрцөн байдаг шүү дээ. Жишээ нь ерөнхий ингээд бүх юм маань гудас хүнжил маань чиг татсан ч юм уу те. Тийм юу бол cotton, TC cotton дээр бол байхгүй. Чиг таталт маш багатай. Ер нь бараг байхгүйтай адил гэж хэлж болно. За, мэдээж бас нөгөө TC cotton 600D полиэстер хоёрын нэг том ялгаа байдаг. Тэр бол юу вэ гэхээр 600D Oxford маань халаад байдаг. А TC cotton материал бол харьцангуй халалт үүсгдэггүй, халуун өдөр майхан дотор сэрүүхэн таатай мэдрэмжийг өгдгөөр тав талтай байдаг байх шүү. За, тэгээд бороо ус нэвтрүүлдэггүй тал дээр Moshi X3 майханд хэрэглэгчийн comment жишээ байдаг. Өнгөрсөн жилийн бодлуулалтаас comment ирсэн. Тэр маань жишээ нь юу гэж байгаа вэ гэхээр 10 хоногийн жишээ нь аяллаа ус бороог бол даасан байдаг. А мөн мэдээж майханууд маань өөрөө давхар бороо усны цувтай ирж байгаа. А тэгээд хийлдэг майхны маань хувьд бас нэг чухал үзүүлэлт байдаг нь баганы үзүүлэлт байгаа. Өөрөөр хэлбэл, баган жоохон муутай байхлаараа салхин төсвөргүй болох, ганхах, найгах, бас цоорох, тийм ээ. Гол хийж байгаа, тулгуур болж байгаа зүйл маань баг нь учраас баг нь нэлээд сайтай, тэгээд ийм том тойрогтой байж иж даат сайтай, салхин төсвөртэй болдог юм байна. Тэгэхээр манай майхан бол 15 см-ийн зузаантай маш бат бөх материалаар хийгдсэн байдгаараа онцлог шүү. За, тэгэхээр шал нь мөн PVC шалтай. PVC шал ямар онцлогтой байдаг вэ гэхээр битүү PVC шал маань доороосоо ямар нэгэн чиг огт нэвтрүүлэхгүй. Тэгэхээр мэдээж материал дээрээ нэмээд PVC шалтай учраас тав тухыг бүрэн хангаж чадна гэсэн. Та унтаа зэрэгтэй маш тухтай сэрнэ гэсэн үг шүү дээ. За, энэ том майхнаас маань гадна мөн дахиад хэмжээний хувьд олон төрлийн сонголттой 5 төрлийн майхан байгаа. Жишээ нь 6.3 м квадрат, 9 м квадрат, 12 м квадрат гэх мэтчлэн сонголттойгоор бас байгаа шүү. За, тэгэхээр дэлгэрэнгүй мэдээллийг Аладдин online shop page д хандан чатаар болон 9913 06 73 утсаар холбогдсон аваарай. Төлбөрийн нөхцөлийн хувьд та захиалгаар болон бэлнээр авах боломжтой. Хэрвээ та захиалгаар авахыг хүсвэл урьдчилгаа 60%-ийг өгөөд бараагаа ирсэн хойно үлдэгдэл төлбөрөө төлөөд майхан авах боломжтой шүү. Тав тухтай аялал бол Moshi X3.